За, ингээд дараагийн хүнтэй бүгдээ холбогдоцгооё. За, ойрд бас жоохон хүнд сэдэв рүү ормоор байна манайхан бүгдээ, банк манк, тийм ээ. Мап сап руу ормоор байна шүү дээ. Мап. Мап гэдэг байгаа шүү дээ. Байна уу? Нэвтрүүлэг таалагдж байна уу? Таалагдж байх уу? А нэг иймэрхүү юм ер нь сонсохоор ер нь амьдралд яг сонсоод байдаггүй зүйл шүү дээ. Энэ хүнээр тоглох гэдэг чинь, тийм. Тийм ээ. За, хэн гэдэг билээ өөрөө чинь? Бадрал. За, Бадрал хөгшин, хэнээр тоглох юм? Ирээдүй гэдэг банд байдаг. За. Ноён Ажиг мэдэх үү? Ноён Ажиг гэдэг. Мэдэхгүй манайс там дуучин юм уу? Facebook дээр тийм нэг намын сурталчилгаа хийдэг нэг тийм юу байдаг вэ? Ажиг гэдэг. Аа, за, Facebook одоо. За, би залгаад мэдээлэл өгье гэдээ ярих юм уу те? Юу яаж вэ? Одоо Мишель Багц Боотор нэг юу байгууллагуудын үзэсгэлэн болж байгаа байхгүй. Тэрэн дээр IT компаниас оролцож байгаа байхгүй. За, тэгээд мань яаж ярих билээ? Яг өөрөө бидэд нэг гоё нэг. Ээ чи тэгээд яг Facebook тэр гоё гоё юм оруулдаг хүмүүс шүү дээ. Одоо админ. Тийм мөн. За, яаж тогломоор эвгүй юм да. Ямар ч жоохон нерв түлэхийн төлөө тоглох юм биш те. Тэгээ Бадрал ба түүний нөхөд тоглууллаа гэх юм уу дараа нь те. Бадрал та нарыг тэр ар талын хүмүүсийн нэрийг бичих юм уу, би яах юм? Яах. Аа? Яах. Эвгүй царайтай нөхдүүд сууж шүү те ард чинь. Сорив морив болсон. За, тэгээд найз ирээдүгийн дугаарыг авъя те. За, тэг. Ирээдүйг бүгдээ өнгөрсөн цаг болгоё, тийм ээ. За. Бай, сайн байна. Ирээдүй ахтай ярих. Ирээдүй би хэн бэ? Сайн байна уу та? Ирээдүй ахаа, би нөгөө нэг таныг нөгөө нэг та нөгөө Facebook-ийн нөгөө нэг гоё гоё юм оруулдаг шүү дээ. Тэгээд админ гэдэг нөгөө Бадрал гэдэг агаагаас авсан байхгүй юу? Бадрал ахын нөгөө хамаатны дүү байна л да. Билгүүнэ гээд. За. Тэгээд дүү нэг бичлэг оруулах юм аа. Тэгээд энэ нөгөө болох юм болоо болохгүй болов уу танд эхлээд үзүүлэх юм уу? Та үзэх боломжтой нь уу? Одоо би 11 дээр ангилдаа манай найзын ээж нөгөө буудал ажилладаг байхгүй юу? Юу ажилладаг? Хотел ажилладаг. Тэр нөгөө нэг зүгээр айлгуутаа тэр дээр нэг утас тогтоож болох газар байхад том хүмүүс юм үзье гээд за ингээд бичлэг дээр нь тавиад орхисон байхгүй юу? Аа. Нөгөө гомо гээд байдаг шүү дээ ага. Чи над руу наа бичлэгээ явуулсан дээр би харахгүй л ойлгохгүй. За, нөгөө гомо гээд хоёр эрэгтэй хүн нөгөө орсон байхгүй. Тэгээ хоёр эрэгтэй нөгөө юм байгаа байхгүй. Мэдэхгүй л ер нь дэмий л хөх дөө нэг. Иймэрхүү юм дэмий байгаа. Дэмий юм. Яах хүмүүсийн амьдрал бол тэр л тийм л. Оо, агаад энэ бичлэгийг яах вэ? Тэгээд уг нь бол их гоё та үзэх юм бол ална ой бүрээс бадлна. Ямар ч миний Facebook явуулчихгүй. Та тэгтээ тэгвэл энийг ямар ч үзчих өөр хүн битгий өгөөрэй Эрдэ хаа. Мөр бадлна ой. Энийг л хоёр залуу байгаа байхгүй. Тэнгүүд дахиад нэг залуу орж ирээ гурвуулаа болчихж байгаа байхгүй. Тэгээд шүүрний иш байгаас тэр миний ингээд шүүрний иш нэр бүгсрэн жигэж мэгээд ална уу. Ална. Тэгээ ээжээс нөгөө ганж байна уу гэдэгс аахгүй. Тэгээд гурил хоол хийж идэж байгаа юм бол гэсэн ганж манж ална уу ална. Орны хөл мөл та тэгээд гол үдчихэд үүдээ хэлээрэй заа яа ер нь болох нь үгүй юу? Би үдчихэд хэлье. Тэгээ царайг нь дараад Facebook-оор шууд битүү лайк нэрээ. Би мэдэж нэрээ. Илгийг авна. Та ба ганж гэж бодлоо та ганж гэж бодооч. Өөрт жоохон согтуу байсан байхгүй. Тэгээ нөө ПММ нэ шилмэл ална уу жар. Явуулах юм уу? Ой, таны яриа яагаад цаашаа орчихов? Та миний яриаг бичээд байна уу яагаа? Та чи ното шүү. Тэгээ агаа ой, та жоохон наашаа ярь л та, наашаа ярь л та ирээд баха. За. Яагаад цаашаа явчихваа та ч одоо? Тэгээ агаа ой, яг гоо тэр хэсгийг нь хасаа зүгээр юу яаж болно? Буудал дотор ингэ би цад бааж баагаад байгаа байхгүй юу? Аймар. Аймар бааж хийгээд байгаа байхгүй юу? Тэгэхгүй чиний над яриа зүгээр аймар сэргээд байна. А тийм агаад энэ нүг яа орны ишг нь баг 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 бүдүүн хөлштэй орны иш миш би рүү юу яаж байгаа байхгүй. Тэгээ ор мор эвдэлцэлтэй тэр минь яг ярих би энэ жоохон ярих боломжгүй бол. Өөртөө согтуу. Агаад нөгөө Мишель Экспот байгаа гэсэн те. Аа. Та наад дээр үг хэлэхэр бол дүүгийнхаа ярьсныг ярьчихэч. Тийм болохгүй. Үгүй ярьж л та агаа гурван залуу буудалд дараа ганж манж гэ шүүрний иш миш ярьч агаа. Аа. Юу тийм юу ер нь наад бичлэгээ ер нь үзээд юм угаасаа хүний өрөөнд холдоод яах. Ягаа би энэ за яг тэр баба юм яг би биенийхээ шүдийг ингээ бах махаар аваад бүр тэнэгтнэ. Гурван согтуу тэнийгээр амьдралд ийм хүн байд юм байна ой. Би биенийхээ шүдийг авчиж байгаа. Тэнгүүтээ ингээд төмсөг гээд байдаг шүү дээ эрэгтэй хүний тэрийг хайчлаад авчиж байгаа юм бүр аймар хачин бүр сонио. За чи наад бичлэгээ зүгээр явуулчихгүй. Аа, би тэгээд яаж явуулах юм бэ? Тан руу таглацгаар чи ингээд цацагдчих штэ. Би зүгээр яаж явуулах юм бэ? Ганцхан танд яаж явуулах юм бэ? Миний чат руу нөгөө Google хэдэн мегабайт гэх наачаа. Аа, энэ мэдэхгүй, энэ за энэ Galaxy S2-оор 40 минут бичсэн ш тагаа. Тэгэхээр чи яах вэ? Над руу нэг Google Share-ээр л явуулчих та. За тийш. Алнаа ална ална, зүгээр ална. Та зүгээр наадах Мишель X Max хай, зүгээр энэ бичлэгийг үз заа байгаа. Ямар ч бичлэгийг чинь л үзье.